Сайн уу манайхаа, би 6 Ж гэсэн гэж нэг туршилт хийж байна. За, энд энийг багшдаа үзүүлнэ. Тэгэхээр миний нэр Энэрэл юм аа. Энэ дээр гараад ирнэ. За, одоо туршилтаа эхэлцгээе. Зүгээр дээ, би энэ CapCut дээр silent болгочихно. Одоо болчих л үү дээ. Сонсохгүй. Би энэ бичлэгийн дундуур энийг хийсэн юм аа. Үйлчлэх биш. За, дараагийнх нь лимонтой шүүс. Үнэн лимон авсан юм аа. Хүчилхэг биш. Coca-Cola no sugar байсан юм аа. Хүчлэх юм уу? Хүчилэг юм уу? Хүчилэг биш юм уу? Сайн мэдэхгүй байна. Real soda. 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 Soda бада. Кэл. Уху. Харуул хийж харуул хийж байгаа юм биш ээ. Зогс. За, манайхаа энэ бол содтой ус. Ийм ингэж үр дүнтэй. Битгий хөдөлгөөд хөдөлгөхгүй. Лимоны шүүс. Lemon. Савангаа нарыг бид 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 Нарчлаа. Бид бид Оноглаа, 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 оноглаа. За, туршилтаа буцаад оръё. За, энд байна манайхаа, би та нарт харуулахын тулд ийм хол тавьчихъя. Цаас нь энд байна. Үр дүн нь энэ байна. Нарсан юм уу, нараагүй? Аа, нарсан юм байна. За, одоо зогсоо. Үр дүнэлт нь энэ байна, guys. Guys, үр дүнэлт нь энэ байна. Үр дүнэлт нь энэ байна. Дүн нь үү? Энэ юутай нэ? Савантай шүү дээ. Энэ юутай нэ? Энэ бол Coca-Cola те. Энэ бол нөгөө шүүс, нөгөө юу шүүстэй. Лимоны шүүстэй юм уу? Үгүй, энэ лимоны шүүстэй биш, энэ лимоны шүүстэй. Тэгээд энэ бол О тийм содтой. Энэ бол хүрэмжтэй. Хүрэн менжин биш шүүстэй юм уу? Мм за. Одоо чи за энд ингээд дахиад дүрдээ чи. Хэдэн секунд болох хэвтэй юм биш үү? Худлаа ярьдаа. Хүрэн манжин шүүстэй чи энэ байсан юм биш үү? Хм? Би мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй гэж юусэн чи туршилтаа хийсэн юм уу хийгээгүй юм өөрөө хийсэн юм уу? Энэ юутай? Энэ лимоны шүүс. За, энэ юу юм бэ, үнэртий? Энд дээр саван үнэртэж байна. Аа, тэр саван байсан шүү дээ. Хүрэн манжин. Хүрэн байцаа юу? Хүрэн байцаа. Энэ чинь савантай байсан. Энэ юутай байлаа? Сод. Содтой Кока-колатай нь яасан? Аа, энэ Coca-Cola-тай байсан юм болов уу? Тийм биш тийм. Хай надад дахиад тэндээс дахиад энэ ороод. Одоо дахиад коланд дүүрч үзье. За, дахиад коланд дүүрч үзлээ манайхаа. Яг гэвэл түрүүнийх нь fail байсан юм аа. Хэд Жоохон дүүрээд жоохон удаад..